2016 оны 6 сараас өмнө сонгуулийн өмнө тухайн үед засаг барьж ирсэн улсын хурал засгийн газар сонгуулийн өмнө маш их одоо энэ мөнгөний алдаатай бодлогыг хэрэгжүүлснээс болоод дөнгөж сонгуул дуусаад энэ улс орны үйл ажиллагааг засгийн газар аваад явуулахад тэнд валютын ханш өсөхөөс аргагүй байдалд орж улс орны мөнгөний хомсдол бий болчихсон ийм хүнд байдал бий болсон. Энэ үл яхахгүй өмнөх одоо 2012-16 оны онд энэ 4 жилд Монгол банкны алдаатай бодлогоос болж Монгол улс эдийн засгийн хямралд орж мөнгөнийх нь ханш унаж за эдгээр ярьж байгаа нь л одоо тэр үед 50% унсан байсан гэж одоо 70% унцаад байгаа гэж. Энэ 70% унах нөхцөл нь ерөөсөө Монгол банкны алдаатай бодлогоос байсан. Ер нь бол валютын нөөцийг зориудаар багсгасан. Яагаад гэвэл Чингис Самура бонд гэд гаднаас маш их валютын зээл авчгаад энийг арилжааны банкуудад тухайн үед нь зарж төгрөг болгоод эргүүлээд үнийн үн докторжуулах хөтөлбөр энэ төрний нэрээр баахан мөнгө хэвлэж Монгол төгрөгийн ханшийг унагсан шүү дээ. Энэ байдлуудын алдааг засагчид уг нь энэ хууль хийгдэж байгаа л да. Гэхдээ өнөөдөр Монгол банк гэх жишээ нь өнгөрсөн 4 жилд 3.2 их найдын алдагдалд орсон байгаа гэж. За энийг одоо эрсдлийн сангаас хаах ёстой гэтэл одоохондоо арай болохгүй байна гэсэн ийм юм дээр одоо Монгол банкны ерөнхийлөгч ярьж ирсэн байхгүй юу? Би Монгол банкны ерөнхийлөгч тодорхой асуулт асуумаар байна. Энэ юу гэхээр чинь өнгөрсөн 4 жилд хэд 16 оны өнгөрсөн 4 жилийн Монгол банкны үйл ажиллагаанд ажлын улсын хурлаас ажлын гисэг гараад шалгалт хийсэн тэр дүн дээр юу гэж юм байдг вэ гэхээр зэрэг тухайн одоо аж ахуйн нэгжийн авсан зээлийн төлөх хугацаанд гэтрээд за тэгээд шүүхэд Монгол банк хандсан байдгийг бодвол хариуцсан ажилтнууд байж таараа. Гэтэл Монгол банк хандахтаа хугацаа гоцрууж шүүхэд хандуулаад за шүүх хөн хөглөсөн хугацаа дууссан байна гэд тэр одоо шийдвэрийг гаргасан байдаг байхгүй. Энэ бол Монгол банкны тухайн ажлыг хариуцж байгаа ажилтныг хариуцлахгүй байл шүү дээ. Энэ бол зориудаар хийж байгаа байл шүү дээ. Ингээд эрсдлийн сангаас нөгөө аж ахуйн нэгжийн төлбөрийг Монгол банк хаадаг хаасан тийм одоо дүгнэлт тэмдэгтэр байсан байхгүй. Ер нь Монгол банкны ажилтан одоо өөрөө хэлбэл Монголын мөнгө санхүүг барьж байгаа тэр ажилтан хариуцдаггүйгаасаа болоод хэрвээ одоо улсад эрсдэл гаргасан байх юм бол тэр ажилтан хариуцлага хүлээдэг юм уу? Тэр гохирлыг тэгээд дахиад эрсдлийн сангаас төлүүлдэг ийм зарчим барьдаг юм уу?